Хөөх, тор дөрө юу авцсан юм бэ? Ой, манай гэрэлтэ дүр ханад. Ямар санд эмийн санг нүүлэх шахуу явж явах вэ? Ханиалга намдах, цэр хоглох, халуун буруулах, дархлаа сайжруулах том хүний хүүхдийн гэлст бүгдийг авлаа. Ээ, ингэж байхаар ганц флюлес байхтай л болд юм билэ. Заврын дагуу усанд найруулж уухад 30 минутын дараа л үйлчлэнэ. Хүүхдөө уучлах юм уу? Бололгүй яадгийн. Хүүхдийн болон том хүнийгээд бүх насныхан зориулсан тун гэж байдгийн байлээ шүү дээ. Ханиалгалт нь амьсгалын замын хамгийн илбэг тохиолддог шинж тэмдэг бөгөөд эмчит ханддаг шалтгаанаар 1-р байранд ордог юм. Ханиалгалт нь амьсгалын замдах гадны биет, тоос, цэр салстыг гадагшлуулах урвал юм. Хэрв танд цэр бөгнөрөх шинж тэмдэг илэрсэн бол цэрийг нь хувхулж ханиалгыг намдаахын тулд флюлес эмийг хэрэглээрэй. Та эмчийн заврын дагуу бүх эмийн сангуудаар авч хэрэглээрэй. Флюлес.